даван толгой дээгүүр наран цухихан тансаг амдрал зүүдэж сэрээд нүдэн нухлан антуу гэрхийг амсуулж хандгүй тоостын зам дээр хад үзэж яваа нэгэн бадарчин маний зургаан үсгээ холгон залбирал уншаад манан хүмсийг уснаалыг харч хүлсөө арчаад 1564116 амдруулжин километр нутагтай 21 аймаг 365 сумтай хагуу их түүхтэй Монгол орны хүн амын өсөлт, аж байдал, амьдралын хэм маяг, ёс заншил, архитект, ажилгүйдэл, авилгал, бүтээн байгуулалт. Энэ бүхэн Монголын үндэсний боломжит хэрхэн өөрчлөгдөж буй саруул Монголын төлөө адал явдалд үүргэвчтэй Монгол бадарчин шоу нэвтрүүлгээс. За үзэгчдээ Royal HD залуусын телевизээс зохион байгуулж буй Саруул Монголын төлөө үүргэвчтэй адал явдалд реалити шоу нэвтрүүлэг үзэж таагүй хүлээн үзэж байна. За тэгээд 7 дахь аймаг, Ус аймагт бас хүрэлцэн ирсэн байгаа. Бидний аял маань та бүхэнд маш их сонирхолтой сайхан санагдаж байгаа хаа. Тэгээд Ус аймгийн засаг даргын тамгийн газрын дарга цогт очроо даргатай бас уулзаж байна. Тэгээд та бас Ус аймгийнхаа нутаг орны хөгжлийн талаар тий сүүлийн үед одоо авч хэрэгжүүлж байгаа бодлогын улмаас одоо усын ард иргэдмэн хэрхэн сайхан амьдарч байгаа талаар бас үзэгчтэй хуваалцаач ээ. За Ус аймаг бол Улаанбаатар хотоос 1360 км аслагдсан одоо баруун хязгаар нутаг хилээч гисэн бас Монгол орны одоо хөгжил цэцгэлэлт цаа ус нутгаа хөгжүүлэхийн төлөө одоо үе үеийн одоо өдөрлгүүд за хамтарч ажиллаж байгаа улсын хурлын гишүүд болон засгийн газрын гишүүд нутгийн зөвлөлийн одоо гишүүд болон Ус аймагт одоо төрж өссөн хүн болгон одоо нутаг усаа энэ 21 дугаар зуунд бас одоо бусдын нэгэн адил сайхан амьдрах орчин нөхцөлийн бүрдүүлэхийн төлөө төгчин чармаа хамтран ажиллаж ирж байгаа. За энэний үр дүнд бол Ус аймаг бас суулийн 8 жил үдэж бас нилээд хөгжиж дэвшиж ингэж байгаа дүр төрхийг та бүхэн надаар одоо илүүлтэн илүүлтгүү одоо бас үзэж харж ард ирэхтэй мань уулзаж танилцаж ингэсэн бахаа гэдэг юм л үйдэж байна. А Ус манай аймаг бол яг хав суулийн одоо жилүүдэд бас нилээд хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтын одоо шин чанартай ажлуудыг одоо нилээд хийсэн. За өөрөөр хэлбэл одоо саяхан одоо 2010 оны 13 оны 10 сарын 30 гэхэд одоо зүрийн булгаас Улаан Омоос зүрийн булга хүртэлх 190 км да дуучилтаа зам тавигдсан. За Зулааны одоо зам зам тавигдана. А Зулааны одоо хоёрт их усруу одоо баригдаж энэ онд багтаж бол ашиглалтанд орох ёстой. За тэгээд дээр нь бол одоо Улаан Гом доторх шин одоо Улаан Гом гэсэн одоо хөтөлбөрийг бас амжилттай хэрэгжүүлж Улаан Гом дотор бас 17 км одоо хатуучлалтаа замыг одоо шинээр тавьж засварласан. Замын тэр хэмжээний газруудтаа бол ус юган үний замтай гэрэлтүүлэхтэй болгосон. За бүх одоо сумууд бол өндөрхөшлийн шугамд хол өгдөж одоо цахилгааны найдвартай бол их үсвэртэй болсон. Их мэт одоо дэд үтцийг хөгжүүлэх чиглэлсэн арга хэмжээнүүдийг авч явуулсны үр дүнд бас энэ ус нутг маань хөгжиж дэвжиж байна гэдэг нь болж байна. Сүүлийн өнгөрсөн онд бол олон улсын дэглий цагаан нисэх усны бодол ашиглалтанд орсон. Гэх мэтийн одоо бүтээн байгуулалтын томоохон томоохон арга хэмжээнүүд бас хийгдлээ. За энэ дээр нь бас одоо төр захиргааны байгууллагуудын ажиллах нөхцөл боломжийг бол хангах талаар нилээд одоо хөрөнгө оруулалтын одоо зүйл хийсэн байх юм. Энэ өнгөрсөн одоо 2008 оноос 12 онд хүртэл засаг даргын үйл ажиллагааны мөрөнд хөтөлбөрийг хэрэгжүүлэлт хэтэл одоо сая энэ оны одоо 2011 оны одоо жилийн одоо байдлаар гэж хэлэхэд бол 65.8 одоо тэрбум төгрөг одоо зарцуулж бүтээн байгуулалтын ажил өрсөн. За 2012 онд гэхэд бол 117 тэрбум төгрөгийн бүтээн байгуулалтын ажил одоо хийгдэн. Энийний одоо 55 одоо тэрбум 12 онд одоо хийгдэх жишээ нь. Гэх мишлингээр одоо улс их орон байна. Бас хөрөнгө санхүүгийн одоо нөөцтэй болсноор баруун бүс нутгийн одоо хөгжүүлэхэд төр засгаас ус нилээд анхаарч болов ажиллаж байгаа. За энэ боломж одоо олох хэмжээгээр Ус нутгийн одоо ард иргэд бөгөөд энэ төр захиргааны байгууллагууд бид нэг одоо олж байгаа боломжийг бүрэн дүүрэн ашиглаж хязгаар нутгаа хөгжүүлэхийн төлөө бас одоо зүгээр суухгүйгээр одоо энэ ирсэн одоо хөрөнгийг нь бас нэг бодтой ажил болгочих юмсан гэсэн ийм хүсэл сэтгэлээр бол Усынх нь автом маань бас одоо ажиллаж хөдөлмөрлөж байгаа. За үзэгчдээ энэ маань галдан бошигт хааны өргөө гэж ийм сайхан
ясал хүнд хүндэтгэлийн мөргөө байт юм байна. За тэгээ Ус аймгийн зорин ирсэн гадны болон одоо дотны одоо хүндэтж очтой энэ өргөнд хүлэн аван одоо уулзалтаа хийдэг юм сайхан хүндэтгэлийн өрөө байна. За энэ чинь бол мэдээж хэрэг Галдан Бошигт хааны одоо хөрөг зургийг байршуулсан байна. За одоо мөн тухайн үед одоо байгуулж байсан зүүн гарын улс гэдэг энэ улсын одоо газрын зураг. За тэгээд түүхэн холбогдлолтой бичиг одоо ийм бичээсүүд. Тэгээд ийм сайхан ширээ сандалтай 9 хүлт цагаан тугаа ингээд голдоо тавьсан ийм сайхан өргөө цагаан гэр байна. Алтнара урган мантха усны шовот Нуран зарат ирдэ Уртин дони Уянглаг холай цөрэтха Ухан цүгдиме Сургалт үгсэн сонсогддог Бидни Монгол, миний Монгол жаргалтай Их орондо бид хайртай За үзэгчтэй Ус аймгийн Улаангом хот маань бас бүтээн байгуулалт бол их эд сайхан өрнж байна. Тэгээд энэ зуны дэлгэр цагт бас дулааны одоо 2 дугаар станцыг одоо барьж байгуулахаар Намир Инвест компани бас ажилчин албан агчд энэ ажил үргэ гүйцэтгэж байна. За тэгээд бас ерхий инженерт бас тав ихнийг уулзуулъя. За энэ дулааны одоо энэ станц маань те ер нь одоо хүчин чадал нь ямар байна? Тэгээд ер нь одоо энэ бүтээн байгуулалт маань те хэр зэрэг одоо өрнөлттэй явагдаж байна? Хизээ ашиглалтанд орох бай тийм ээ? Энэ Улаангомотын төв дөрөгж байгаа 35 мегаватт тий. Нам даралтын бусламхай үйлчлэлтэй энэ зуухны ажил маань одоо өсвөртэй ажил идэв явагдаж байна. Одоо 1-2 дугаар зуухны өсвөртэй ажил ер нь 80-80% тавьж байгаа. 3 дугаар зуухны ажил 20% тавьж байгаа. Тэгээд энэ графикээр бол 9 сарын сүүл 10 сарын ихэр уг нь ашиглалтанд өгөх ёстой. Тэгээд бидний төлөвлөгөөр бол 10 сарын сүүлээр дунд үеэр юм уу ашиглалтанд өгөх төлөвлөгөөтэй ажиллаж байгаа. За одоо ерөөдөө танаа одоо компаниас ч одоо ингэж хийж байгаа энэ хүү дулааны цахилгаан станц маань одоо ингэ ерөөд Ус аймгаас эхэлж штэ. Тэгэхээр одоо энэ бүтээн байгуулалт маань Монгол улсын одоо бусад аймагуудаар бас энэ станц баригдах энэ үйл ажиллагаа маань ер нь цаашдаа явагдана гэсэн үг үү тий? Явагдана явагдана. Аймагуд бусад аймагуудад бол явагдаж зураг төслийн ажил дээр явагдаж штэ. Энэ станц маань тэгээд одоо автор зургийн зураг төслийн Монгол инженер гэсэн. Гүйцэтгэгч компаниуд нь бас Монгол дотоодын компаниуд хийж байгаа. Гадаад ажилтан байхгүй. За тэгээд бас үнэхээр сайхан санагдаж байна. Яагаад гэвэл аливаа нэг том бүтээн байгуулалтыг хийх юм бол заавал нэг гаднаас мэрэгжлэн, гаднаас ажилчин авчирч ингэж хийдэг цаг үе бол нэгэнт өнгөрсөн байна. Манай монголчууд маань өөрснөө мэдлэг боловсралтай сайн тэргүүний залуу одоо боловсон хүчингүүд бол ихээр төрөн гарсан бэлтгэгдсэн байна. Энэ утгаараа одоо монголчууд маань их орондоо өөрсдийнхөө гараа, өөрсдийнхөө оюун ухаан, өөрсднийхөө одоо бэрч чадлаар ингэж бүтээн байгуулалт хийж байгаа монголчууд бидний хувьд үнэхээр бахархалтай сайхан санагдаж байна. За тэгээд танд болон танай компанид танай хамт олондоо одоо ажлын өнөр амжилт хүсье аа. За баярлалаа. За сайн байна уу? За таны альдрын мэлээ? Гоёг. Гоёг. За юу Ус аймгийн уул юм шүү дээ. Тий. За ер нь ажил амьдрал ямархуу байх шиг байна. Манай Ус аймгийн хэр өгж байна? Гагуу шүү дээ. Тэжгүй байна уу? Тэжгүй. За ерөөдөө юу ирэхэлж амьдарч байна да? Оо доктор намаг гэж байгаа. Намаг гэдэг үү? Тий. Ямар чиглэлийн бизнес ийг вэ? Оо мотоциклийн сэлбэг. Оо за мотоциклийн сэлбэг тий. Аа. За ер нь тэгэл бас өдрөөс өдөрт бас Улаангом хот маань маш гоё болж штэ тийм ээ? Тийм ээ тий. За тэгээ бас 21 аймаг үзэж байгаа бүд нийт Монголын хард түмэндээ хандаж юу гэж хэлмээр байна? Хард түмэндээ хандаж. Аа. Бүр сайн сайхан байх хэлэлээ. За Ус аймгийн Улаангом хотоос манай Саруул Монголын төлөө өргөжтэй айлын нэвтрүүлэг мэ таах гэж хурж байгаа лээ. За тэгээд одоо бол энэ захын эндээс бол бас тий
Ийш тийшээ явдаг одоо орон нутгад явдаг бас Пурго микро зогсдг юм байна. За тэгээд танилцъя. Таны алтрын билээ. Оо миний алтар Төмөр Баатар. Аль одоо нутг руу явдаг вэ одоо эндээс? Хотоорнд л явдаг. Хотоорнд явх үү? Хот руу явхад ер нь хаа уур дамжиж явдаг юм бэ? Оо эндээс яваад Наран мулаг тэгээ дундуур явдаг да. Тэгээ тосон зингил завхны. Завхан. Тэ. Аранга. Аранга. Ордох уу тэ? Орно шүү дээ. Аранга аймаг орно. Тэгэл Хар орон сумаар. Хар орон сумаар нь дээ. Тэ. Тэгэл Төв аймагаар дамжаал тэгэл орчих. Тэ Төв аймагаар та юм юм гээд болчихно. Тэ. За бид хоёр бол одоо тосон л өнөөдөр гармаар байна. Тосон л явах уу энэ аваар байна уу? Байна байна байна. Өнөөдөр гарах уу байна. Энэ машин байна. Энэ цагаан ах уу? Эм програм байна. Програм. Юу нэ одоо тосон л энэ яг нэг нэг нууц шүү дээ. Програмаар явсан дээрөө микроор явсан дээрөө аль нь дээр вэ? Одоо дулаан цагт ямар ялгаа байна? Аль нь ялгаагүй шүү дээ. Ялгаагүй. Тэр явдаг суудлын аль нь арайгаагүй л дээ. Суудлаар бол жим ихрийн л одоо зөөлн лээ. Микрийн зөөлн үү? Тий. Уг нэг шороо мороо юм чулуутай замаар чин програм чин сайн байд юм шүү. Үгүй. Тэгээ одоо энэ дулаан цаг бол гайгүй л да. Аа. Бартаа зам гэрт бүлгэн арай илүү л да. Тэгээ бартаа зам нөгөө цэргийн зөрөлтэй байсан байна тий. Ер нь гэхдээ одоо досон хөртлөөл гайгүй шүү дээ. Гав байгаа. 500 км болоор байна шүү дээ тий. Цагаан бүргэнээр юу энэ микроор өвчлээ. Аа тий. Болно. За за баярлалаа тэгээд ах дамжилт хүсье. Аа тий. Та бүхэн дамжилт хүсье. Бас Ус аймгийн нэгэн сайхан ахтай уулзч байна. Тэгээ насаараа бас жолоо мшигсэн гэж. Тэгээ та одоо хэдэн жил машин барьваа тий? А би 28 жил машин барьж. За тэгэл зэрс одоо 28 жил бүр социализм үеийн жолооч шүү дээ одоо тэгэл 28 жил очилсан. Тэгээ дандаа хүн тээвэр зурчих тээврээр ажиллаж байгаа. Одоо тэр үеийн ер нь зам хайрцаа яг одоо үеийн зам хайрцаа ер нь бас зарим талаар дэвшилт гарч их өөр болсон баг тэгээ. Тэгээ одоо сайхан болсон. Зам сайхан болж байгаа. Машин тэргийч гисэн одоо өөрчлөгдөд хурд хүч сайтай болсон. Тэр үеийн машин үтдик утгад одоо зам ч гисэн гайгүй болсон. Тийм л байна. Тухайн үед бол таа ч одоо ямар хэрэг өрдөг юм бэ? Фаз автобустай байсан. Фаз тий. Тий, фаз автобус. Фаз автобус чинь сүүлийн үеийн холын дөрүүлж болсон. Дээх үеийн чинь бөөрх юм шүү дээ. Бөөрх хэрэг өрдөгсөн тий. Тэрийг аваад би Улаангомд одоо 14 жил зорчих тавь. Улаангом шугамд. Хот дотроо. Хот дотроо. Тэгээд 99 оноос Улаанбаатар хотод 4 жил хотод шугамд явсан. Оо за за шугамд явсан. Аа тэгээд яг ямар чиглэлээр явсан даа? Би Дамбатарч зүүн салаа гээд явжсэн Денжи мянгад. Тэгээ фаз автобус уучраад. Тэгээд хотоорны програмтаа нэг 8 жил яваад одоо михэр аваад одоо хуваарай л өрнөл дээ. Одоо бол тендер мендер байхгүй. Тэгээ амдэрхаар. Тэгээ яваж байгаа михэртөө дөрөв 3 жил. Яг хөвслөө ер нь хот одоо ус хот хоёрын хооронд яваад байна. Тэгэн тэгэн ус хот хоёрын хооронд явна. Хайшаа зам ажилжуулчих юм анаш цааш явах ажил бол явна аа. Тий, ер нь бол тэгээд хайшааж явж болно тий. Хайшаа явна тий. Монголын нутгт дотор нилээ явна. За за таны тэгээ алтан шар замд ч амжилт сайн сайхан бүхний хүсээрэё. За та нарт ч гэсэн амжилт хүсье. Баярлалаа.
За үзэгчнээ ийшээ яваад байвал нүлээг гүнзгий шинжтэй. За байлээ байлээ. Энд нэг гоё сайхан баквитэй нэгэн залуутай таарлаа. За сайн байна уу? Оо сайн байна. За сайхан явж. За өөрийгөө танилцуулъя. Оо би бол одоо энэ нутгийн Уугул гүгт. За Уугул тий. Ус аймгийн Малчин сум гээд байгаа. Энэ одоо Кыргыз нуурын ганц манаа аав ээж ах дүүнэр ингэж одоо Уул усаа нундал чинд төрж өссөн нутг мэн да. Аха за тэгэл өөрөө ч бас барилтыг сонслоо за. Харин тийм. Ямар цолтой одоо бай. А би яг одоо л тэгээд аймгийн зам цолтой ингээд энэ дуурайхан тий. Дуурууснаа ингээд одоо ирчгээл энэ сая ирээд аймгийнхаа баяр наадамд барилдаад аха. Давс сумд барилдаад энэ төрийн тахлахтай өндөр ханган тахлаганд барилдаад тэгээд хэрэгсэл нөгөөд барилцгээл одоо үтсэж байна. Аха. Тий. За тэгээд амжилт хүсье. За баярлалаа. Өөрөө бас тамирчин сайхан хүн байна тэгээд Таны нөтгийн чи бол сүүлийн 3 жил дараалж бас харин тийм нэг их мундаг явж гаргаж байгаа шүү дээ тий. Одоо яг манай нутг бол нэг ойрын 1957 онд анх аймгийн арслан зултайг нь улсын баяр наадамд төрүүлж шүүд аймгийн арслан улсын арслан болж байгаа гэсэн. Энэ жил дээр түүхийг давтаж манай Өвс аймгийн бар ундруун Өвс аймгийн давс сумын аймгийн арслан зултай залуу төрүүлж улсын арслан болсон бас нэг ховор түүх болоо 60-аад одоо тий жилийн хойно юм гой сайхан түүх бас татгтлаа. За тэгээ өөрт чинь бас өндөр амжилт хүсье тэгээд бас. Танаа нутгаас бол гайхалтай мундаг үе үеийн мундаг одоо аварга төрдөг тий. Тэгэхээр бас өөрийг чинь бас өндөр амжилт хүлээж байгаа хаа гэж найдаж байна. Баярлаа. Амдруужин километр нутгтай 21 аймаг 365 сумтай агуу их төвхтэй Монгол орны хүн амын өсөлт аж байдал амьдралын хэм маяг ёс заншил архитект ажилгүйд хавлгал бүтээн байгуулалт энэ бүхэн Монголын үндэс болон мөрт хэрхэн өөрчлөгдөж бүр саруул Монголын төлөө адал явдалд үүргүвчтэй Монгол бадарчин шоу нэвтрүүлгээс. За үзэгчдээ өчигдөр Ус аймагаас гарсан байгаа. Тэгээ ерхийдээ баг
20 хэдэн цаг өдөр шүнгүү явсаар байгаад Завхан аймгийн Досон Цингэл сум дээр ирлээ. За тэгээд Досон Цингэл сумын төв рүү орж байгаа дээ. Улаастай Завхан аймгийн төв Улаастай хот явах машиныг одоо хайнаа. Тэгээд суугаад өнөөдөртөө чадвал амжаад Улаастай хот орчмоор байна. За өнөөдөр бол 7-р сарын 31-ний өдөр. Сая энэ дархан гэдэг 24 цагийн юм цайны буудалтай цайны газрын урд ерхэд энэ мана усын усаас нааша гарсан хэрэг маань бас бид хоёрыг буулгаад одоо эдгээр усууд маань буцаад одоо хот руугаа явах гэж байна. Энэ усууд маань тэгээд төр ийшээ өргөвчнүүд оруулаад тавьчлаа. За тэгээд одоо Досон Цингэл сумын бас зарим газраар явж та бүхэн сонирхолтой сайхан зүйлүүд үзүүлж харуулнаа. Ховын хайлгатай Анчиг сайхан нутгийн минь хавар Иймэл байдаг дайху Хажууд ховын ярдсан дайга Хосцад усын зүрхний хэм нэлтэй Хосгий сайхан нутгийн энзум Иймэг байгаг ба Тэр номонгтой Хорхон хэхэ нутгийн минь мамар А та бүхэнтэйгээ бас Досон Цингэл сумын засаг дарга дарахтай уулзъя гэж бодож байна. Тэгээд бас нутаг орныхоо хөгжлийн талаар тий бас бид бүхэнд бас тодорхой мэдээлэл өгөх хаа гэж бодож байна. Танд энэ өдрийн амар амгалангай айлтгая. За баярлалаа. За телевиз үзэгч та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. За тэгээд Досон Цингэл сум маань бол Захаан аймгийн зүүн бүсийн сумын тулгуур төв. За баруун бүсийн аймагуудын одоо явж байгаа техник хэрэгслүүд одоо бүхэл суудлын энийгөө дайр өнгөрөх гол чигнэ гэж явд юм аа. Тэгээд манай сум бол нийтдээ нэг 2404 өрхтэй. За 100,000 хүн амтай. Хуучин 1963 онд мод босруулах кампанит гэж байсан үйлдэл байсан. Баруун таван аймгийн мод модны эдлэлэр бол хангаж байсан юм томоохон Досон Цингэл хот гэж явж байсан. Тэгээ одоо бол сум гэж явж байгаа. Ингээд за мэдээж өдөө энэ Захаан аймгийн сумд бүхэл Монголын сумдууд бол эдийн засгийн гол үндэс нь мал аж ахуй байдаг. За манай сумын хэмжээнд бол нэг одоо энэ оны эцсийн байдлаар бол агшилын толгоор бол нэнтэй нэг 154,000 толгоомл тоолсон. Таван төрөл дээр аймгийн хэмжээд бол манайх бол одоо тэргүүлж байгаа. Ийм сум байт юм аа. Тэгээд эдийн засгийн гол үндэс мал аж ахуй бид хүмүүс энэ жил бас амжилттай энэ хавар өвлийг бас дуулж зумтайгаа золгож байна. Энэ жилийн зум бол бас их сайхан өргөн дэлгэр нар хор тгшэрсэн сайхан зум болж байна. Манай сумын хэмжээд бол ерөнхийдөө. За Монгол Улсын төсвийн хөрөнгө оруулалтаар бол манай сум нийтээ 11-12 онд бол нийтээ нэг 8 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт орсон сум байна. Тэгээд одоо манайх чинь Стран хамгийн газрын байр бас баригдаж байгаа. Монгол Улсын төсвийн хөрөнгөөр барилж байгаа нэг 800 сая төгрөгийн өртөгтэй. За соёлын төв бас баригдаж байна. За энэ үгдвэн бас их хурлын гишүүд, аймгийн засаг дарга, сумын засаг дарга бид бүхэн бас хамтарч нэг үг болж ийж энэ сумдаа бас том хөрөнгө оруулалт орж байна. За мөн аймгийн засаг дарга мөрийн хөтөлбөрт орулсан хөтөлбөр бас хэрэгжээд юм гэдэгт уусчаан Досон Цингэл сумын хэмжээнд 2 км зам хатуу хүчлээ замыг тавьсан хөдөлгөж авчирсан бид нар үйл ажиллагааг ингээ явуулаад явж байна. За тэгээ манай сум бол ерөнхийдөө сумдын нэгдсэн имлэг тэгээ шүүх, борхоор, цагдаагийн хилтэс, онцгой байдлын алба гэдэг олон албатай хүн амхтай
ийм сүм багамтай сүм амсалх маань. Завхан аймгийн одоо зүүн бүсийн тулгуур төв болох одоо Досон Цэнгэл сумд бас хүрэлцэн ирсэн байгаа. Тэгээд Досон Цэнгэл сумынхаа хөгжлийн талаар бас таа бүхэнд хүргэе гэж бодож байна. Ер нь ингээд гадуур явж байгаад үнэхээр бас хөгжил цэцгэлд бол явагдаж байна. Төв зам сайхан тавигдсан байна. Ер нь жилээс жилд бас өнгө төрхөө засаж их сайхан болж байгаа нь анзаарч харагдаж байна. За тэгээд бас Досон Цэнгэл сумынхаа цагдаагийн хэлцээр бас хүрэлцэн ирлээ. Тэгээд цагдаагийн хэлцээ хамт олон минь бас өөрсдийн одоо авч хэрэгжүүлж байгаа гемт хэргийн эсрэг одоо авч хэрэгжүүлж байгаа үйл ажиллагааны талаар бас манай үзэгч та бүхэн мэдээл өгөх гэж байна. За манай Тосон Цэнгэл сумдах сум дундын цагдаагийн хилцсэн тойргийн 8 сум, Тосон Цэнгэлтэйгээр нийтээ 9 сум хариуцсан ажилддаг. За манай хариуцсан 8 9 сумын хэмжээнд хил дагуу өршдөг тис, баян тис. Одоо их уул гэд бас эрг нөхцөл байдал хүнд сумууд багтдаг. А байгаль цаг өөрөө бас цаас их ундаг. А хамгийн цагийн сум тис хүртэл одоо 280 км явж бид нар үйл ажиллагаагаа хэрэгжүүлж байгаа маа. За одоо ингээд сүүлийн нэг жилийн хоёр жилийн байдлаар яг малын уулгын гаралт нэлээд багассан, хил дамсан малын уулга. Одоо тийм малын уулга бол тоо бол үзүүлэлтээр их буурсан. А одоо зөгийн байдлаар зүгээр байгаль орчны эсрэг энэ төр их хэрэгдэгчлөний эсрэг гэмтрүүд яг голх эсэлж байгаа хувийн. За тэгээд энэ нөгөө баруун тав аймгийн бас энэ авто замын сүлжээ яг нөгөө Тосон Цэнгэлээр дайрангууд болохоор авто аваарын хэрэгүүд бас нэлээм байдаг юм аа. Тэгээд одоо энэ сумын хэмжээнд сүлийн жилүүдэд одоо бас энэ бүтээн байгуулалт нь өчөөд нөхөн амын суурьшил ихтэй одоогийн байдлаар 120,000 хүн амтай болсон. Тэгээд ер нь одоо их эргэж ийш тийшээ явсан хүмүүс нь одоо эргээд энэ орон нутгаас суурьших бүтээн байгуулалт их одоо энэ талаараа бас их цэцгэлэн хөгжиж байгаа. Ер нь одоо гол сумуудын төвийн одоо холбож ажиллаж байгаа Тосон Цэнгэлийн цагдаагийн хэлтсэн одоо энэ сумуудын прокурор шүүхтэйгээ тэг хамт одоо энэ 8 сумын гинт хэрэгжлийг одоо хугацаа алдахгүй цаг хугацаанд нь шийдвэрлэж ажилхнт бол бид хамтдаа байна те. За үзэгчдээ тэгээд Досон Цэнгэл сумын эрүүлжүүлэх мөн одоо баримтлах байрны бас дотоод зүйл ажиллагаа танилцж байна. За мэдээж хэрэг хяналтын камерууд бол суурилэгдсэн байдаг юм байна. За тэгээд энэ байшин минь өөрөө бас 50-аад онд баригдсан хэрэг одоо бас нэлээд хуучирсан. Бас энэ цаашдаа үйл ажиллагаа явуулахад бас хүндрэлтэй тулгарч байгаа юм байна. Тэгээд Норнотын удирдлагууд болон цагдаагийн газрын цагдаагийн хэлтсийн хүмүүс бас шинэ байртай болох гол хөдөлтөж байгаа юм байна л да. За тэгэхээр бас Досон Цэнгэл сум маань бас өөрөө энэ тэнд бас их сонин сонин сайхан хөшөөнүүд байна. Жишээлх юм бол одоо энэ Лувсан Цэрэнгийн цэнд гэж одоо энэ Досон Цэнгэл сумын одоо үр хүүхдүүдэд одоо хичээл сургалт одоо орж исэн тий одоо энэ сургуулийн бас анхны захирлуудын нэг одоо энэ сайхан буянтай үн захирлын хөшөөгийнчээ босгосон нь бас энэ Досон Цэнгэлийн бүхий л ард иргэдийн одоо багшийн багш л гэсэн утгатай тийм сайхан хөшөө байдаг юм байна. За бүгдээр бас театр руу ор сонир театрын соёлын төв рүү ор сонирхээ бас ямар ч юм энэ соёлын төв дотор орон нутгийн бас музей байдаг гэсэн тэр утгаараа хэрэв хүмүүст холбогдох хүмүүс нь байвал дотшоогоо орж танилцсан музейг нь үзэж сонирх ёо бүгдээрээ. Бидний Монгол
За үзэгчдээ соёлын төв маань бас 100 цаг болсон болж тэр үү. Амарч байгаа мó да хаалт төгжөөтэй байна. За тийм ямар одоо өвлийн цагаар одоо хөдөөр нутгаар явалтай биш одоо зуны дэлгэр цагт л явж ингэж нэвтрүүлэг хийж байгаа болохоор тэ яа л чи ингэж амралтын үеэр таарад байна. Энэ дотор энэ соёлын төв дотор бас орон нутгийн музей байдаг гэсэн үг нэг тухайн орон нутгийн музей маань их гоё гоё зүйлүүд бас байдаг гэсэн сураг сонссон. За тэгээд өшөөнийг мэдээ гэх юм бол шинээр соёлын төв өргөө одоо шинээр соёлын төв барих гэж байгаа гэж бас засаг дарга ярьж ирсэн. Тэгэхээр бас Тосон Цэнгэл сум маань ерөөхдөө өдрөөс өдөр бас сайхан хөгжиж чинь. Ер нь бол гоё болж байгаа мэн. Ер нь олоо хідүүлээ одоо хотод Улаанбаатар хоттой шамбарж амьдарч яхаар ингээл энэ тэндээ сум орон нутгтай аймагтай ингээ хөгжөөд амьдраад байвал их сайхан шттэ. Их сайхан санагдаж байна. Ер нь бол нэг хэсэг хөдөө орон нутгт амьдрал алга гэж ярьдаг байсан бол энэ цаг үе бол өнгөрсөн байна. Харин хөдөө орон нутгт эсэргээр их сайхан амьдрал их өрнж гин хөгжиж гин ядаж л одоо нөгөө Улаанбаатарын дээгүүрд ийм бутаан бүрхүүл үүд чи тийм бүрхүүл энэ ч бол юу ч алга цэвэр ирүүл агаарт хүн амын төгжрэл бөөгнөрл машин дэргийн төгжрэл байхгүй ямар ч стрессгүй амар амгал ирүүл их амьдрах сайхан боломж бол хөдөө орон нутгт байдаг юм байна. За үзэгчтэй энэ барилга маань болохоор өөрөө Тосон Цэнгэл сумын одоо ардын цирк энэ байранд одоо үйл ажиллагаа явуулж энэ Тосон Цэнгэл сум болон одоо энэ сумыг зорж ирсэн ард иргэдэд энэ циркийн сайхан урлаг гэдгийг танилцуулж үйлчдэг энэхүү сайхан ордон циркийн байр байжээ. Тэгээ одоо бас энэ байр ингээ харахад бол бас та бүхэн анзаарч харж байгаа бох нилээ эртний бас олон жилийн үх түүх настай ийм сайхан барилга одоо хүртэл ингээ түүх болоод ингээ сүндэрлэн харагдаж байна. За тэгэхээр үзэгчдээ Тосон Цэнгэл сум маань бол ер нь бас улсын хэмжээнд бас онцгой тийм сум байгаа. За Завхан аймгийн зүүн бүсийн тулгуур төв. За мэдээж хэрэг Баруун аймаг руу явж байгаа бүх одоо машин тэрэг бол энэ сумаар дайрдаг. Энэ утгаараа бол энэ сум маань маш их Монгол улсын хэмжээнд ийм ач холбогдлоо сум аа. За тэгээд дээрэс нь нэг их сайхан сонин сайхан түүх байдаг. Энэ маань юу гэхээр 1970 оны үед бас Монгол улсын цирк салбараа энэ Тосон Цэнгэл сумд байгуулж исэн. Одоо бусад аймгийн төвд байгуулаагүй хэрнэ яг энэ сумд байгуулжсэн өөрөө их түүхийн их ховор нандин дурсамж болж үлдсэн. За тэгээд миний хувьд хэм бол бас их бахархмаар сайхан санагдчих. Яг тэгвэл манай өвөө одоо ээжийн мэн аа одоо нэмд ашигт Монголын анхны цирк нэг байсан. Маш олон одоо шавнартай одоо ерөөсөө насаар одоо багшилж исэн хүн ийм сайхан хүн байдгийг тэгээд энэ Тосон Цэнгэлийн циркийг анх байгуулахад ирж одоо ингэж энэ циркийг бас үндэс суурийн тавихад ингэж гар би оролцож исэн ийм түүхтэй тэгээд бас энэ утгаараа тухайн үеийн одоо циркт ажиллаж исэн бас хүмүүсээс ингэж яриа авъя гэд ирсэн байгаа. Тэгээд бас та бүхэн те өөртөө танилцуулахгүй таны ал дээр хин блэ те. Намайг Ганбаатар Эрдэнцэгт гэдэг. Би Тосон Цэнгэл сумын уугуул одоо энэ суманд ажиллаж амьдардаг. За Монгол улсын хоёр дахь цирк бол одоо манай суманд анх байгуулагд 70-аад онд байгуулагдахад би одоо 7-8 дугаар ангийн жоохон хүүхэд одоо тэр циркэд одоо жүжигчин болохоор одоо шалгалдагч тэнцэж байсан. Одоо энэ бол миний төвхөнд одоо миний амьдралд одоо бас мартагдчихгүй хамгийн сайхан одоо тэмдэглэлт үйл явдлын нэг ээ. Би бас энэгээрээ бахархдаг. Ягаад гэвэл Монгол улсын хоёр дахь циркэд бас циркийн жүжигчин гэдэг одоо тийм том алдар нэр хүндийг одоо циркийн тийм том одоо хүндтэй үнээр хичээл заалгаж мэрэгжил эзэмшиж бас урлагийн тийм сайхан алтан үеийн улсуудтай циркийн авиасыг үзүүлж байсан тал бас өөртөө болон үр хүүхдэд бахархдаг. Ер нь бол одоо энэ бол бас үеийн үед одоо бас дурсагдах юм а гэдэг бол бас одоо өнөөдөр бас нэг жишээ юм да энэ. Тэгэхээр манай цирк анх байгуулахад энэ циркийг үндэслэн байгуулахад одоо хамгийн их одоо хүчин зүтгэсэн хүн бол энэ Тосон Цэнгэл сумын мод боловсруулах комбинатын дарга байсан одоо Илцинд гэж хүн одоо санаачлаад тэр хүний санаачилсан дээр Монгол улсын ардын жүжигчин Ил Нацаг агсан мөн одоо манай циркийн анхны дараг буюу циркийг үндэслэн байгуулагч Давгдарж гэдэг хүн одоо гурван хүн одоо ярилцаад ингээд
улсын цирк соёлын яам яамд бол санал тавьснаар энэ тосон цэнгэлийн модны үйлдвэрийг төшөглээд ингээд одоо ажилчны сайн дурын ардын цирк гэдэг юм улаан байгуулж исэн байгаа. А тэгээд одоо танаа өвөө Нямдаш багш маань одоо энэ ардын циркийн анхны багшаар энэ тосон монд одоо хүрэлцэн ирж ажилж тэр циркийг анх байгуулалцж хөлдөөр нь босгож урлаг циркийн урлаг гэж ямар юм байдгийг одоо тэр хөдөө орон нутгад одоо юу ч мэдэхгүй усудад бүгдэнд нь ойлгуулж тайлбарлал зааж зурж одоо цирк шиг цирк болгож энийг бол хөгжүүлсэн. Энд бол одоо бид бүхэн маш их баярлагдав. Би бол Нямдаш багштай бас их ойр дотно наан цаан хүүхэд байсан дараа нь ч одоо цэрэгт явж ирээд бас их ойрхон бас байсан би бол бас одоо чамаа гэрэл хэлэхээр бас сэтгэл бууж байна тий. Аа та бас нөгөө анхны одоо жүжигчдийнхээ бас зах цухаас ингээ сайхан дурсамжууд байгаа ш таадч одоо бужигнаад одоо маш гоё гоё номеруудыг л хийдэг байсан байх одоо ингээл таны нүдэнд бол ингээл харагдаж байгаа яг тэр сайхан дурсамжаас хуулцаж оо байлгүй яг одоо манай тосон цэгийн сумдаа бол тус циркэд ажиллаж амьдарч уран бүтээл төрүүлж исэн уусууд бас одоо хүртэл байж байна энэ сэрүүн дунглаг энэ сум орн нутгата одоо манай тосон цэнгэлийн соёлын төвд үйлчлэгч ажилтай алтан цэцэг мөн одоо хуваараа бизнес эрхэлж байгаа гэр бүлийнхэн хүн бачаргад мөн энд хэлэхэд манай циркээс хос гарсан циркийн жүжигчид одоо хос одоо гэр бүлийн уусууд ингээд гараад ингээд бас их сайхан тэмдэглэвчтэй энд одоо энэ цахилгааны сан одоо цахилгаан машин техник засдаг пүрв очир гэж хүн байна. За одоо энэ хуучин одоо энэ соёлын төвийг эрхлэгч байсан гонч гэж хүн байгаа энд. За тэгэл дөрөвдөө бас нэлээд хэдэн хүн байна. А одоо Улаанбаатар хотод одоо ажиллаж амьдарч байгаа Илвчин Дамсраа сэлэн гэж хүн байна. За нэг бас хэлвэжтэй юм Монгол улсын дархан мэрэгэн Монгол улсын гавья тэмэрчин даваа хөө бид нар бол одоо энэ циркийг хамтран байгуулсан. Циркийг анх байгуулагдсан 13 хүний нэг Монгол улсын эмэгэн бол одоо бас циркч юм байсан. Ямар номер идэв? Даваа хөө жангдэр тоглодог байсан. Бид дараа нь одоо ингээд циркийн дагшаа хөгжмийг бол хамтран одоо циркийг таран тартал тоглосон доо. Ер нь одоо эхлээс нь ахуулаад хөөхд байхаас одоо тэгэл одоо цирк маань одоо тэгэл зах зээлийн ороо усгаа үед тэгээ энэ хөдөөний энэ хэцүү хүнд нөхцөл тэгэл одоо цирк маань өөрийн аягаар л тарсан да. Та одоо таны бас нэг номер байдаг гэж сонслоо л доо. Алиалагч бас хийжсэн гэсэн. Тий би одоо хүүхэд байхдаа алиалагч хийжсэн. Мөн тэр нацаг багшийн тавьсан одоо Монгол улсын язгуур урлагийн төрөл. Тэр одоо дуут дарам гээд хонг тийм устай ан дээр ингээ аяган дусыг гээд хөгшин болгож тоглодог. Тийм номер үзүүлдэг байсан. Надтай цог одоо хамтран тоглож исэн хамтрагч маань Улаанбаатар хотод ажиллаж амьдарч байна. Батцэрэг гэж залуу байна. Амн даваадэрж гэж залуу бас одоо 100 айлын барилгын материал дээр одоо жолооч хийдэг. Тэр бид бас хамтдаа уулзсан. Гэр бүлийнхэн хүн бас манай циркт байсан. Цацрал гэж хүн Улаанбаатар хотод амьдарч байна. Ингээд ер нь одоо бас нэг циркийн тухай ном хийх гэж байгаа гэж бас бид нар бас ноднгоос оч дуулсан. Тэр номыг бол энэ соёлын төвийн хуучин эрхлэгч байсан гонч гэж хүн бол бүх зураг юм хүмүүс нэмгэтгээд бол хэвлэлтэнд бэлдэж байгаа гэж ярьсан бас тэр бол бас хэвлэлүүд бас их сонин сайхан л юм байх бах. Циркийн хэрэг нэг уулзах юмсан гэж л яриахаас биш одоо нэг ойг уулзаад байгаа юм алга. Тэгэл тус тусын амьдралтай болохоор тэгэл иймэрхүүл байна да. За баярлалаа. За таны хувьд хэм бол одоо бас энэ тухайн үеийн одоо циркийг бол бүр ингээл анхнаас нь ахвал үзэл сонирхож ирсэн. За мөн одоо тодорхой хэмжээгээр бас энэ циркийн одоо энэ урлагтай бас тий их ойр байсан гэж сонслоо да тийм ээ. За би бол 1980-ад онд 79-80-ад онд хүний ухаан орж исэн. Тэгээ одоо энэ циркийг бол бас мэднэ. Сүүлийн хөөгдөдөг бодоход их үздэг, их хамтрахан одоо хардаг хөгжим мөгжим нь бас нэлээд сэтгэл тоногсцсон. Одоо эрдэн цаг дагаагаа бол би бас амтахгүй алиалаг шийдэж исэн учраас бас сайн мэддэг учраас бас та нар дээр ингэж дагуулж ирлээ. Одоо цирк бол бас миний мэдхийн бас их гоё урлаг бас тодорхой хэмжээний амттай илвчтэй алиалагчтай тэр үедээ л бас бид нэр маш их бишрүүлдэг их сонирхдаг их хардаг одоо тэр үеийн жүжигчдийг одоо хүртэл бид нар анхаараа бас одооны алдартай од болсон жүжигчдээс л илүү одоо бидний сэтгэл тоногшиж гарч бас баярлаж багтаж явдаг да. Тэгээ бас тосон цэнгэл сумд баны сайхан
циркийн байгууллага үүсч хөгжиж бас нэг хэсэг мандаж бадарч энийгүүрээ бас гайхуулж одоо өнөөдөр та бүхэн хүртэл бас ирж сонирхож одоо ярилцлага бичлэг авч байгаа явдал бид нар бас л нэг л тосон зингилийн бас нэг тодорхой л бас нэг бахархууштай юмар одоо Монгол улстай бас мартагдсан юмыг гаргаж ирж байгаа залууч бол та бүхэн дөөч бас одоо давхар баярыг хүргэе. Ажиллаж амжилт хүсье. За баярлалаа. За тэгээд үнэхээр бас тухайн одоо тэр цаг үед бол тий Монгол улсын одоо бусад өөр хотуудад хотууд за мөн аймгийн төвд байгууллагыг хэрнээ одоо энэ Досон Зингил сумыг онцолж энэхүү сайхан циркийн урлаг бас хөгжиж ингэж олон жилийг бас өнгөрүүлж ирсэн үнэхээр бахархууштай нэгэн сайхан Монголын түүх циркийн түүхэнд үлдсэн юм хөөс ийм сайхан дурсамжийг бас манай энэ Досон Зингил сумын одоо иргэд манаас сайхан хууч хөөрлөө үнэхээр сайхан байлаа. Тэгээд хоёртой цаашдээ ажил амьдрал өндөр амжилт хүсье аа. За мөн одоо таанас ч гэсэн ийм сайхан нэвтрүүлэг энэ одоо мартагдсан түүхийг сэргээж байгаа маш их баярлаа. Ингээд Монгол улсын өнцөг боломт болон бүрт амьдарч байгаа бид нартай үе үед одоо циркийн урлагийг сурталчилж явсан бүх одоо найз нөхдөд энэ нэвтрүүлэг очин өдрийн халуун мэндэ гэдэг хүргэе аа. Маш их баярлаа. Асгэн бүрд зүгэлж сэрэд мөдөө нухлан Анхуу бэрхий дамсуулж хандгүй тоостын зам дээр Хад үзэж яваа нэгэн бадарчин Маний нургаан үсгээ холгон залбирал үншиад Манан хүсэх үзналыг харч хүсөө арчиад 1,564,116 амдруужин километр нутгтай 21 аймаг 365 сумтай хагуу их төвхтэй Монгол орны Хүн амын өсөлт, аж байдал, амьдралын хэм маяг, ёс заншил, архитект, ажилгүйдэл, хавилгал, бүтээн байгуулалт. Энэ бүхэн Монголын өнцөг болон бүрт хэрхэн өөрчлөгдөж бүр сарул Монголын төлөө адал явдал дүүргэвчтэй Монгол бадарчин шоу нэвтрүүлгээс.